vais, Zora. Танд харвач байна. Бидэн лүү дээрх байна. Ямар нэг юм харв уу? Юу маа? Тэр хаач юу? Зүгээр. Тэр тэнд байгаа юу? Танд харагдах зүйл байна. Хөлчлө. Нэг. Оцей. Ямар тааш бидэн байгаарэ? Дараа муу тарч чадахгүй. Киш. Харах уу? Вай. Тон зүгэ. Нэг юм харв уу? Бид хийгээд байна. Ой, удох их ч хардаа. Ой, удох их ч хардаа. Хам бүс байсан юм аа. Ой, удох их хардаа.
ci to stai? Okay, bitte.